Газрын зураг дээр байгаагаар цагтай цамхаг төв талбайн арын хэсэгт байна. Аа? Тэгэхээр цагтай цамхаг алга болсон гэсэн үг. Тэггүй огтой цагтай цамхгийг хулгайлчихсан байна. Эхлээд газрын баримжаагаа авах хэрэгтэй. Цагтай цамхаг шиг содон зүйлийг сонгоод газрын зургийг харж байгаа зүйлтэйгээ тааруулах хэрэгтэй. Цагтай цамхаг өмнө минь байна. Тэгэхээр би газрын зураг дээр энд байх ёстой. Түрүүн Дэггүй Октог дэлгэцнээс харахад тэрний ард цагтай цамхаг төв талбай харагдаж байсан шүү дээ. Тэгэхээр бид энэ талаас нь харсан гэсэн үг. Төв талбай бас цагтай цамхаг бидэнд харагдаж байсан шүү дээ. Тийм ээ. Яг зөв, яг ингэж. Танд.